тэр биднээс алдрыг өөртөө авах зохистой нэг юм аа. Бид тэр түүнээс зөвхөн сайн сайхныг хөлөөж аваад түүний алдрыг өргөдөг биш. Бид тэр түүнээс өвчин зовлон, гуйтар гуниг, ганцаардал бэрхшээл, гачигдал зовлон юу ч тохиолдож байсан бид тэнд бурханд алдрыг өргөх зохистой хүмүүс юм аа. Бурхан бол өөртөө тэр алдрыг авах үнэхээр зохистой нэг ингэж. Тийм учраас бидний бурхан бол амьд байдаг. Халелуя. За. Өнөөдрийн магтаал маань хүндэтгэлийн орчим бол үнэхээр ноцтой байлаа гэмээр. Тэгээ би үнэхээр хайпи эхлэж бодсон боловч дөрмийн даваа маш гоё. Би нэг эшлэл бас хамт дуудъя гэж бодлоо. За тэгээд эндээс бидний ерөнхийдөө нэг хэрэг гэж байгаа нэг гол сэжүүр юм байна. Эндээс би хэлэхэд болно. Нэгдүгээр Петрийн 2-ын 22-оос би. За би энэ дэд өгдөг байгаа. За хэрвээ амжуулбал 21-оос эхлээд би уншия. 21-оос дуустал. Нэгдүгээр Петрийн 2-ын 21-оос. Учир нь та нар үүнд дуудагдсан билээ. Ягд гэвэл та нарыг мөрөөрөө дагуулахын тулд та нарт үлгэр дүүрэл үлдээн. Христ та нарын төлөө зовлон эдэлсэн. За, зовлон эдэлсэн гэдэг үгдийг нэг зөвхөндөө нэг өөрийнхөө хандаад нэг тогшоорой. Зовлон эдэлсэн. Тэр нүгэл үйлдээгүй. Аманд нь мэх худал байгаагүй. Тэр зүхэгдэж байхдаа хариуд нь зүхээгүй. Тэр зовн тарчилж байхдаа. За бүгдээ хэлье. Тэр зовн тарчилж байхдаа гэдэг. Өөр харалуулаа. Тэр зовн тарчилж байхдаа занал хийлээгүй. Харин шударгаар шүүдэг нэгэнд өөрийгөө даатгасаар байлаа. Бидний нүглийн хувьд өхүүлж зөвхт байдалд амьдруулахын тулд тэр өөрөө бидний нүглийг модон дээр биедэн үүрсэн. Тиймээс та нар түүний шархаар эдгээгдсэн билээ. За түүний шархаар гэдэг хэлэхгүй юу? Түүний шархаар эдгээгдсэн билээ. Халелуя. Та нар хонь мэт төөрсөөр байсан боловч эдүүгээ хончин буюу сэтгэлийнхээ харгалзагч руу буцсан иржээ. Амен. Халелуя. За би өнөөдөр эндээс юу онцолж харж байна гэхээр тэр зовн тарчилт байсан боловч тэр хариуд нь тэр яасан гинөө. Тэр занал хийлээгүй гэж. Тэгээ бид нэрээс Есүс ер нь хэр их өвчин зовлонд тисэж тэр загалмайн зовлонг тиссэн болоо гэдэг талаар хамтдаа энэ зэрэг хамтдаа хуваалцах хүсэж байна. Библиэлд Есүс хүмүүсийг эдгээгээл өвчнөөс нь эдгээгээл үхсдийг амьлуулаад бузар сүнстэй нэг хүүгээс чөлөөлөл энэ гол гайхамшиг хийдэг боловч яг Есүс өөрт нь тийм үү сэтгэлдээ ямар нэгэн зүйлд өвдөж зовж байгаа тэр зүйлээр ерөөдөө нэг байхгүй байгаа. Түүний зовлонг хизээ бид нар ойлгож мэдэрхгүй гэхээр тэр яг тэр загалмайн тэр урд цогцлогдохын урд орой тэр бусдаар байцагдаж, доромшуулагдаж зөв бусаар шүүлгэж явах үедээ тэр сахлахаа үсийг бусдаар татуулан тийм үү нүүрлүгөө алгадуул зохиулж тэр 40 удаа тэр ташуурын амтыг үүсэж байхдаа тэр Есүс маш их өөртөө тэр зовлон бэрхшээлийг бас үүрч ирсэн байгаа. Тэглээг тэр эзэж гонгоноогүй тийм үү. Тэгээд энэ бүх зүйлийг төвчж байсан. Тэгээд түүний хамгийн их бас зовлонг өвчин зовлонг мэдэрч ирсэн тэр зүйл бол сэтгэлийн зовлон гэдэг нэг зүйл байгаа тийм үү. Тэр гизмэнд сэтгэл залбирч байхдаа түүнийг залбирч байхад хөлснийг нь туслана цусан тусал мэт болж газар тунж байлаа гэж байгаа байхгүй. Тэр ямар шалалтайгаар Есүс энэ зовлон ертөнцийн гэм нүглийн зовлон өөртөө өөрөх талаар бодож шаналж ирсэн болоо. Тэгээ түүний зовлон гэдэг бол үгээр илэрхийлж байгаа бичигдэж байгаа нь боловч яг сэтгэл дотор байгаа зүйлийг илэрхийлэх үнэхээр хэцүү байгаа тийм үү бид нар л. Тэр нь бол ямар ч үнэхээр хүнд сэдв зовлон бэрхшээлийг Есүс нэг зүйлийг харж ирсэн нь энэ ажлыг би гүйцэлдүүлэх учиртай. Энэ ажилд би гүйцэлдүүлснээр
Тэгээд олон сэтгэлийн зовлон тунсан хончингүй мэд байгаа олон хондууд эцэст нь сэтгэлийн харгалзаж болох тэр хончин руугаа эргэж ирэх гэдэг тэр зүйлийг харсан учраас тэр өвчин зовлон өөртөө твцсэн байсан юм аа. Тэр залмаа дээр ахтай тэр нэг ч ёо гэж хэлээгүй байгаа байхгүй. Харин тэр юу хийж байгаагаа мэдэхгүй эдгээр хүмүүсэд аава та хуучлаач гэж хэлж ирсэн байна. Тэн дээр илгэж байгаа нь бас нэг зүйл нь болохоор маш олон хончингүй хонин сүрэг гэж явж байна. Тэгээ хончингүй хонин сүрэг гэдэг бол өвчин зовлон нэрвдэх хамгийн өндөр нягууртай амьтад тийм үү? Маш сул дорой амьтад. Нэг цаг минут анхаарал хандуулах бол хонд бол юу тохиолдож болохоор тэр бол өөрийгөө ч авч чадахгүй, өөрийгөө ч тойлж чадахгүй үрж эзнээсээ хамааралтай байждаг. 24 цагийн турш. Тэгээ маш их хонор авч явах юм бол маш их өтөнд бариулна тийм үү? Ядарн сүлдэн тэгээ эргүүд нь өөр ингээд төөрсөн шиг ингээд бүр ямар зовлон байх вэ? Тэгээ энэ бүх зүйлээр бас ингээд харах юм бол эзнийг дагаж явж байгаа бидний өвдөж ч гэсэн бид түүний хонин сэрг болж байгаа. Тэгээ бид нар Есүсгүйгээр бол бидний өвчин зовлон бол үнэхээр бас хэцүү тийм үү? Бид нар үнийг яах вэ? Өөрөө өөрөх ёстой юу? Ингээд энэ зүйлийг эцсийн хүртэл наргалаа твцсэн аврагдаад твчээгүн тэгээд тэнцэнэ өвчин зовлонд дуусах уу? Тийм биш ээ. Тэгээд бидний нөгөөсөн нэг сайн мэдээ загалмаагаар дамжуулж бидний бүх өвчин зовлон түүний шарахаар бидний өвчин идэх боломжтой гэж хэлсэн байна. Амен. Халелуя. Энэ бол үнэн юм аа. Асуудал нь бидэнд өвчин зовлонгийн талаар бид нар яаж харддаг гэдэг асуудал байна. Тэгээ өнөөдөр би өвчин зовлонгийн их үүсвэр ба өвчнгийн тэр шалтгаан тийм үү? Хүн бидэнд өгөгддөг шалтгаан байна штэ. Их үүсвэр. Энэ бүх шалтгааныг дөрвөн их үндэстэй байна гэж Библи бидэнд харуулж байна гэж. Тэгээ үүнийг бид нар хамтаа хуваалцъя. Итгэлээрээ өвчин зовлонг харьяа. Өвчин зовлонгийн их үүсрийг үндсийг нь харьяа гэж байгаа. Тэгээ бид нэр хоод идэхдээ минийг нь харахгүйгээ шууд цагаалдаггүй тийм үү? Шууд гар тавиал эдгээр гээл. Цөв идэг. Лавшаа гуляш идэг гэж ярихгүй шүү дээ. Бүх хүчин шалтгааныг ойлгож иж гар тавь зөвлөрөл бүх зүйл гүйцэлдэхэд зөвхт байдал гүйцэлдэх зохистой болж байдаг байна. За дөрвөн зүйл байна. Харалуул. За нэгдүгээр бид нар юуны талаар ярих вэ гэхээр маш их тодорхой байдаг, маш их бичигдсэн зүйл байдаг байна. Өвчин зовлон гэдэг бол яалтчгүй гэм нүгэлтэй холбоотой үйлчээд байгаа. Тэгээ бид нар ярьдаг юм уу? Хуучин гэрэнүүд бол тэр чигээрээ яадаг вэ гэхээр ер нь бол өвчин зовлонтой, уян өвчтэй, арсны өнгөөр гадуур өгчсөн, янз бүр цус алдаа өвчин, бүх л өвчтөн байвал энэ хүмүүс ер нь бурхнаар гисгэгдсэн, цэрлэгдсэн, орхигдсон хүн байна гэж гадуур өгдөг байгаа нийгэмдээ. Тэгээ тийм учраас ер нь бол маш их гэм нүгэлтэй хүн гэж хардаг учраас энэ хүн бол ингэж өвчин зовлондоо баригдаж байна гэж ойлголтыг өгдөгсөн байна. Харин эсрэгээр баяр хөөртөө өвчин зовлонгүй хачиргалтай байвал энэ ямар ерөөлтөй хүн бэ гэж бид хардаг тийм үү? Хуучин гэрэнүүд ч гэсэн ингэж хардаг байсан байгаа. Хоёрдугаарт нь за би эргээд бүгдээр дэлгэнгээр орно. Хоёрдугаарт нь бид нар өвчин зовлон болгон гэм нүгэлт холбогддог юм байна гэдэг ойлголт байгаа. Энэ Бурханаас өгөгдөг зүйл гэж байгаа. Бурханаас өгөгдөг түүний шийтгэлийн үр дүнд өгөгдөг зүйл байгаа. За үргэлжлүүлээ бидний тухай тодруулан дэлгэрэнгүй ярина. Гуравдугаарт нь зарим өвчин зовлон гэдэг бол зөвхөн түүний алдрын төлөө өгдөг гэж Библиэлд хэлсэн байна. Амен. Түүний алдрын төлөө өгдөг. За дөрөвдүгээрт нь бид нар бол тодорхойлтоо бид нар бол тийм хүн ер нь юу тарин түүнийг хурааж аавна гэдэг шиг өвөл бол даарна гэдэг шиг өвөл нэмгээ явал яах вэ? Даарна, ханаа төрнэ, ёо болно. За бид нар амьдрал ахуйда хэр их зохион байгуулалтад амьдарч чинь түүнээс шалтгаалаад бид нар өвчин зовлон тус боломжтой байдаг тийм үү? Бүх юмыг бурхантай, бүх юмыг сүнслэг зүйлтэй тайлбарлах хэрэг бас хэрэггүй байж идэг. Талаар Библи бас хэлнэ. Тэ.
Тэгээд хэд их ачаалах нь бас бид нар ямар их өвчин зовлонд орооход хүргэдэг вэ гэдэг талаар бас үзсэн. За ингээд ерөөд ийм дөрвөн зүйл байна. Хараад өгөөе. Тэгээд нэг ковид үеэр бид нар нэг манай харны ковид үе болсон шүү дээ, хэдэн жилийн өмнө. Тэгээд энэ сууж байгаа хүмүүс одоо бидний үе. Ковидоос хойш амьд байх гэсэн. Хараад өгөөе. Тэгээд ковидоос өмнө байхад бол бид нар бол хизээч өвчин зовлонгийн талаар бол тодорхой бүр амар сериусны боддгоо байлаа шүү дээ, тийм үү? Юу ч наалтахгүй гэж ярьжсэн чи яваачаал ковид гэдэг зүйл тэтгэд цаг хатаад бид нар бол үнэхээр мэдэрсэн, тийм үү? За үнэхээр бурхангүй нь үнэхээр бурхан байдаг юм байна гэж сүсэглээл худал бурханд итгэдэг байсан тэрийг авч шидэж хаяал үнэхээр амьд бурханыг ирж хайгаал залбираал сэтгэлийнхэн гүнээс үнэхээр цэвэр итгэлийн зэр залбирлыг хийгээл тэг үнэхээр бурхангүй бүгдийг чадна гэж бодож чинь тухайн хүртэл маань үнэхээр мөхс байдалд орсон шүү дээ. Тэгээ нэгэн өвчтөн хэлсэн байгаа байхгүй юу? Италид болсон бодит гэрчлэлээ. 90 настай өндөр настай нэг өвгөн 12 хоногийн турш ковидээр эмчилгээ хийж хагаад төлбөр нь гэсэн чинь 500 хэдэн евро гарсан юм байна гинэ. Тэгээ энэ бол маш өндөр мөнгө тийм үү? Маш хэдэн зуун мянган евро авчлаа. Тэгээд өвчтөнийхөө тэр листийг өвчтөд харж хагаад их тат чи өвөлсөн байгаа байхгүй. Тэгээд эмчнэр нь хараад аргагүй тэгээд насны эцэст ингэж өвдөөд ямар ойлгох байх вэ? Тэгээ ийм их төлбөр мөнгөнд унаад таныг ойлгож байна гэсэн чинь нэг өвчтөн маань үгүй би мөнгө төрөөс болж өөлөөгүй маа тэгээд өдийг хүртэл бурхан намайг ямар ч үн төлбөргүйгээр удаан амьдруулж энэ их цэвэр агаарыг надад өгчөөсөн талархаж өөлж байна гэжсэн байхгүй. Ковид эмчилгээгээр дамжуул түүнд хүчтэй хүчин аппарат зүйлгээл эмчилсэн төлбөр гэхтэл 14 хоногийн төлбөр гэхтэл гарсан байна уу? 40 мянган евро гарсан бичдэг. Өнөөдөр бидний амьсгалын өгж байгаа бурхандыг бидний төлбөр мөнгөөр тооцсон бол бид нар түүнийг хинч төлж барахаагүй байгаа тийм үү? Бид бурханд өөртөө тэгтээ бид бурхан биднийг үнэхээр нэгүс дотроо өөргөө хайр дотор бид авч байгаад үнэхээр баярлалаа гэж хэлэхээс өөр бид хэлэх зүйл байхгүй байна. Яг тэр өндөр настай юм шиг. Тэгээд өвчин зовлон гэдэг зүйл дээр би нэг Монгол сайн мэдээ сонсчоод ер нь гэр бүлдээ анхны сайн мэдээ хүн болж гэр бүлд очсон таахгүй юу би. Тэгээд аав ээжээ Есүс үнэхээр амьд бурхан байна. Тэгээд та нар итгээрэй цөмцгөөд яваад үзээрэй гэд. Ингээд мессежийг яваад дагуулад Галилаас илгээгдэх хүмүүсд илгээгдээд гэр орноор очоод за хүүчин энэ зүйл мэдээ хүргэсэй тэгээд танилцъя гэд. Ингээд ер нь бол аав ээж ах トゥ нараас сайн мэдээ тарсан. За хамгийн түрүүнд нь бол надад дамжуулж сайн мэдээ очсон байгаа. Анхан хатагч нь байсан. Тэсэн чинь бас муу зүйлээрээ самцсан анх хатагч нь болж таарсан. Ковидэр хамгийн анх вирус таарсан би болж таарсан шүү дээ. Амар хэцүү тэгээд. Уг нь хадам ээжтэйг би хаант машинд явж байсан байхгүй юу? Тэгээд ажиллаа гэж явж байгаа агуулгаар ороод явжсэн чинь тэнд би амар яг өвдсөн байдгийг гинт ойлгосон бүр. Учир үгүйгээр бөөлжөөл амар хүчтэй ингээд огж хагаал. Яг нөгөө шинж төвтгөн яг жинхэнэ улаан дохио ингээл хүмүүс анхаарч байсан тэр үед. Тэгэл тэр шинжүүдгээд хамгийн анх надад дэлгэрээд тэгээд дараа нь гэртээ мэдээж очино. Үр хөвгтүүдэд их нэртэй бэлэглэн. Сайн мэдээ бэлэглэн. Тэгээд эхнэр яасан сайхан сэтгэлтэй хадам ээж рүүгөө тий очиж хайртай тийм сайхан хайрыг хуваалцах гэх тий хадам ээжинд аав ээжинд очсон байгаа байхгүй юу манай эхнэр. Тэгээд тэр сайн мэдээ бас хуваалцсан. Тийм болсон байлээ бүр. Тэгээд сүүлдээ надад ярьж байгаа байхгүй. Яана хана чи яаж байгаа юм бэ? Би одоо хадам аав ээжтэй би одоо яана гэл тий. Тараачлаа штэ. Тэгээд тийм болсон баг. А гэхэд наах надтай хамт явжсэн манай хадам ээж зөв зүгээр. Энэ бол үнэхээр гайхамшигтай байгаа байхгүй. Тэгсэн чинь манай эхний хадам ээж навс унсан байгаа байхгүй. Үнэхээр хотод амьдардаг хүмүүс, хөдөө амьдардаг хүмүүс ялгаа бол амар гардаг юм лээ гэж бодсон. Тэгээ манай хадам ээж өдрөд хөдөө агаарт арангаад яг мал дээр байдаг учраас юу ч биш наалтахгүй шүү гэдэг шиг л болсон юм шиг байна. Үнэхээр тийм болсон байдаг. Бүгд ковид тусаад
хадам аав ээж хоёр юв зүгээр. Тэгэд энэ зүйл болд юм байна. Тэгээ эндээс ирнэ бид нар өвчин зовлон бид нар бол маш их сул дараа байдалд биднийг оруулдаг. Түүгээр дамжуул бид нараас бие биенийг буруутгах нь маш их гэр бүлийн хооронд тагарал бий болоод тийм үү. За чи бүр юу авчирч вэ гэдэг. Чи ямар сайн мэдээ аваад ирвэ гэл гимээр хараалуулаа. За нэг ийм зүйл болсон юм аа. Тэгээд өвчин зовлон бол үнэхээр дуртай зүйл биш, сэтгэв биш. Гэхдээ яа харахгүй бидний хүндэх зүйл байна. Гим нүгэлтэй холбох сэдв. Лукийн сайн мэдээний Лук 4-ийн 18 дээр болохоор Есүс үйлчлэхээс өмнө энэ өвчин зовлонгийн талаар сайн мэдээг ихтгэлтэй нэг зүйлийг хэлсэн байна. Есүс надтай байна. Учир нь сайн мэдээг дэлгэрүүлэх гэж тэр намайг тусалсан юм аа. Тэр намайг илгээсэн нь олзлогчдод эрх чөлөөг тунхаглах, сохруудад хараа оруулах, дарамтнд барьсныг чөлөөлөхийн цацуу гэсэн байна. За энэ хүмүүс ямар хүмүүс вэ гэхээр сүнслэг тийм үү? Өвчин зовлон буюу бие махбодын дийлжгүй бүх зүйл орж байгаа байхгүй. Сэтгэлийн дарамт юу байдгийг тийм үү? Өвчин зовлон гэж бүр ингэ давж чадхаа байсан. Эдгэгт боломжгүй болцсон. Тийм хүмүүс гим нүглийн улмаасаа эзний эрэлтийг сайн мэдээ хүлээгээ байж хахад эзэн сайн мэдээний улмаас бүх өвчтөе хүмүүсийг эдгэж, чөтгөрөлийг зайлуулж, сэтгэлийн дарамт байгаа хүмүүсийг чөлөөлж өгч байгаа. Тэгээ энэ зүйл бидний сайн мэдээнд дээр маш зөндөө явагддаг байна. Энэ бол үнэхээр тодорхой болдог тийм үү? Дээшээс хэлдэг. Чи дахин ч битгий гим нүгэл үлдээрэй гэж. Тэг өвчтний хүмүүсийг эдгэдэг байна. Тэрнээс харах юм бол гим нүгэл гэдэг бол яалтчгүй бидний гим нүгэлтэй удамшилтай холбоотой байдаг гэсэн. Гим нүгэл удамшиж ирдэг бол өвчин зовлонч гэсэн бас удамшиж орж ирдэг. Явагийн өвчин, төрөлтийн өвчин удамшиж ирдэг бол бас л яг л эн чинь гим нүгэлтэй холбоотой хамтдаа уялдаж орж ирдэг байна. Хоёрдугаарт нь гим нүгэлтэй холбооны талаар бид нар байн үздэг учраас энэ ишлэгийг орхив. Хоёрдугаарт нь нэлээд бас ярих юм байна. Бурхны уур хилэн шийтгэлтэй уялддаг тухай байна. 1-р Коринтын 11:27. За би эндээс харж байна. За 1-р номод 11:27-аас. За тийм тэн нэгэн зохисгүйгээр эзний талхыг идэж аягнаас нь уух аваас эзний бие ба цусны буруутан болно. Харин тэр хүн үүнийг өөрөөр шалгаж байгаа талхыг идэг. Аягнаасаа уу гэсэн байна. За эндээс та уншиж хооронд ярьчих. Ер нь юу болсон бэ гэхээр эзний зогноос чуулганы хүмүүс тэнд бол эзэнд итгэдэг хүмүүс байгаа. Эзний биенээс хуваалцж ирсэн тэр хүмүүс байгаа. Тэгэхээр тэдэнд нэг асуудал гарсан нь тэнд ямар нэгэн тэн хоорондын асуудал харилцаа нэг нэгнийхээ асуудал гарсан байна. Бурхантай харилцах харилцаа эсвэл хоорондоо харилцах харилцаан дээрээс ямар нэг гим нүглийн асуудал гарсан. Тэгээд зохисгүйгээр эзний аягтаа цус буюу талхаас хүртсэн байгаа байхгүй. Тэгээ энийг юу гэж хэлж байгаа нөхөр үүнээсээ болж та нарын дунд мөхс өвчтөе хүн олон байгаа боо гэдэг чинь. Үүсмэл өвчин тийм үү? Уг нь өвчтөе эрүүл байсан. Сайн мэдээнд итгээд өвчин зовлон идэгшсэн. Хараалуулаа гэвжсэн чинь ямар нэгэн асуудлын улмаас өвчин зовлонд ороогдчих эхэлсэн. Сорилтонд орсон байна. Тэг өвчтөе хүн олон байгаагүй тэр зэвтэл тэр өвчнийхээ улмаас цөөнгөө хүн нас орсон байгаа байхгүй. Нойрсож байна гэж хэлж байна. Тэндээ юу харж байгаа нөхөр бурхан өөрийнхөө хүүхдүүдийг сахилгажуулахын тулд тийм үү? Ойлгуулахад ямар нэг зүйлийг ойлгуулахын тулд өвчин зовлонг бидний амьдралд зөвшөөрдөг байна гэдэг үнэн байгаа. Бид нар буулийн болвол за нэг миний л одоо тий муутай холбоотой гэж боддог биш. Эзэн надад яг юу хэлэх гээд байна? Энэ өвчин зовлон, сэтгэлийн зовлонгоор дамжуулж бурхан надад яг юу ярих гээд байгаа гэдгийг бид нар маш сайн бодох хэрэгтэй гэсэн үг. Тэгээд энд нэг сайн мэдээ байгаа зүйл нь эзэн өвчин зовлонгоор бид нар дамжуулж ярьдаг боловч эцэст нь яадаг вэхээр тэр үүрд биднийг орхихгүй тул, үүрд биднийг алдахгүй тулд цагаас минь өмнө бидэнд бас тэр өвчнөр дамжуулж энэ ороог орох тэр үүд бол боломжийг олгодог гэсэн үг байхгүй. Тэгээ бид нар ойлгодгоо тийм үү? Ямар сони юм болчих юу болоод өнгөрч байгаа гэх тийм үү? Уг нь
Эзэн итгэдэг, эзэн тайртай. Гэтэ эзэн яагаад энэ үнийг аваа явчих вэ гэж боддог. Гэтэ тэр эзэн Библиэс харах юм бол эзэн тэр үнийг илүү муу зүйл, илүү тохиолдуулсан тулд цагаас өмнө эзэн өөрөө авахыг хүсэж байгаа. Үүний нэг шалтгаан бол зэвсэг бол өвчин зовлон болж байдаг байна шүү дээ. Тэгээд нойрсож байна гэж. Тэгээд эзний хүмүүсүүд хязгаарч өгдөггүй шүү гэж сайн мэдээ байна. Амен. Христэд итгэдэг хүмүүсийн хувьд бол амьдрал бол төгсгөл биш ээ. Энэ бол зүгээр таслал байхгүй. Үхэл бол төгсгөл биш гэсэн үг. Итгэгчдийн хувьд бол энэ бол зүгээр таслал. Бид нар өвчнгөөр дамжуулж таслагдаж иж болно. Эзнээс сахилгажуулаад даад өвчин тусаад эзнээс шийтгдээд нойрсож болно. Гэтэ энд юу байгаа вэ гэхээр үргэлжлээд нойрссон хүмүүс болон эзний тэр амжилтын тэр хожим Христийн тэр дахин гэрэлтний тэр өмнөх үе шатан дээр итгэлийн хүмүүс бүгд амьдлуулахт болно гэж байгаа байхгүй. Амьдлуулагдана. Үүний улмаас бид нар нойрсож байгаа гэсэн үг. Тэр өвчин зовлон яаж ийм гэхээр бидийг бас илүү сайн зүйл рүү хадгалахын тулд бидний илүү муу болохгүй тулд биднийг үнэхээр өвчин зовлон бидэнд тохиолддог байна. Тийм учраас олон хүн цөөнгүй нойрсож байдаг тухай ярьж байна. Дараагийн нэг шатна. Дараагийн нэг ишлэл авмаар байна. Шастрын дэд номын 21 дээр. За би хуучин гэрэн дээр Давидын тухай нэг зүйлийг хамтдаа уншия. Давидын жишээ. Шастрын дэдийн 21-ийн 10-аас 14 дээр. За тэр Давидд хэлэхдээ эзэн ин алиж байна. Би чамд 3 зүйлийг өгнө. Тэдний нэгийг нь өөртөө сонгож авах тун. Түүнийг би чамд үйлдэх болно гэсэн юм. Гад Давид руу ирж түүнийг эзний айлтгатан өөртөө 3 жилийн өнсөлөн болох эсвэл чиний өрсөлдөжийн илт чиний дээр байх зур дайснуудаас 3 сарын турш цухтаан явах. Эсвэл 3 өдрийн тавлыг 3 өдрийн турш буулган. Эзэн Тэнгэрч Израилийн бүх нутаг даяар устсан өхүүлэх зэргийг нь алийг нь сонгох байдаг гэж байна. За ингээд нэг ийм сонголтын цаар ярьсан байна. Ямар ч сонголтгүй сонголт. Гурлаа шийтгэл واخгүй. Энэ юу болоод өнгөрч вэ гэхээр Давид хаан Израилийн хаан болчоод тэгээд нэг удаа өөрийнхөө айрам цэцгүүдэд цоолсон байгаа байхгүй. Өөрийнхөө сүр хүч чадалтай найтахад тий миний ард ер нь ямар танкуд байна тийм үү? Бид нар ингээд улс орнуудын хүчирхэг байдлыг тоолдог шүү дээ тийм үү? За Иранд болоод цөмгийн зэвсэг бол тэд байна энэ тэгэл. Давид юу магадгүй өөрийнхөө тэр аюулгүй байдал болон хүч чадалтай зүйлээр тоолсон байгаа байхгүй. За хэдэн мянган зэрэгтэй байна. Окей. Тэгээ энэ бол би хэсэгтэй болмаах аюулгүй байж болох юм байна. Энэ эзэн таалагдаагүй гинэ. Энэ түүний Израилийн зэргүүдэд тоолж байгаа тоолго нь эзэн таалагдаагүй учраас эзэн шийтгсэн байгаа байхгүй. Давид одоо чамдаа нэг хатуу зүйл яриах хэрэгтэй болжээ. Чи өвчин сонгох уу? Нэг бол өргөлж чи 3 сарын турш элднээс зайлж амьдрах уу? Эсвэл 3 жилийн турш чи өнсгөлөн ард олонныхоо дунд авчрах уу гэдэг. Тэгээ Давид бол өнөхөр өнсгөлөн зовлон юу байдгийг мэднэ. Өсөн дайсныхаа элднээс нуугдаж амьдарч явдгийг бас амьдралаараа мэднэ. Тэгэхээр тэр хүн Давид бас сонголтоо хийсэн байгаа байхгүй. За энэ хоёр сэдв бол ерөөдөө бол даваад гарцсан тий. Яах вэ? 3 өдөр юм байна штэ гэл тий. Дотроо өөртөө ярьсан баг. Уунч 3 өдөр юм байна даа гэл. Тэгээ 3 тоо сонгоч. Гэтэ энэ дэр нэг гой зүйл Давидэд нэг гой чанар харагдаад байгаа байхгүй. Эндээс ягаад Давид 3 өдрийг зөв сонгочихваа гэж. Бид нар энд тунгааж бодох юм бол Давид бодсон баг. Ер нь хөхтэй өрөөл энэ 3 өдөр бол за чи өхөн хөхтэй өрөөл арилыг сонгох гэж байгаа адилхан. Ер нь өвчин зовлонгоор өөрт эзэн даатгая тийм үү? Хөхтэй бол эзний мотор дээр өөрийгөө даатгая гэдэг үг байхгүй. Итгэл үнэмшил байхгүй. Яг өгөхөө өөрөө хүн ер нь алийг сонгох гэдэг бол бидний хувьд автын осол эсвэл байгалийн гамшиг эсвэл зүгээр шууд ковидор тийм үү зүг зүгээрж бол магаш нь гоё явчихаар ер нь алийг сонгох уу? Ямар ч зардмаг байхгүй, аюулгүй тий бас ингээд хүлэмжшэрхгүйц тийм үү? Ер нь өвчин зовлон гэдэг бол бурханы шууд мотор байгаа байхгүй. Өөр хин ч хурж чадахгүй гэсэн үг.
Эзэн хүсээгүй бол өөр хинч хүний амьдрал дээр өвчин зовлон буулах хэрэг байхгүй. Бидний тухай Йовын жишээн дээр сардаг тийм үү? Йов сатан Йовыг сорохыг хүсэж идэг байгаа. Гэвч бурхан минь та сатаны дээр өөрийнхөө бүтрийг байлгаад байна. Би юу ч чадахгүй байна. Танд боломж өгөөч гэсэн чинь. За яг хаа команд гэж чи яваад үзэг. Тэгээс сатан болно гэхээр ирчэл тэр юу авчаал. Мундаг том төсөл авчаал. Тэгэл Йовын амьдрал дээр хийсэн баг штэ. Тэгээ өвчин зовлон буулгаад бүх зүйлүүд энэ үгүй болгоод өөрийг нь өртөл бүр хатганд бариулаад тэр хогийн сам дээр тийм үү жалган тат хөвтүүлээ явж явах тэгээд. Тэгээд харсан чинь төсөд амжилтгүй болсон. Тэгээ маш их зардал гарсан боловч эцэст нь яасан бэхээр Йов бол зүгээр сайхан тийм үү. Одоо юу ч наалтахаа байсан гэсэн шиг тэгээд бид нар бурхнаас сайн сайхныг авдаг болсон бол одоо зүгээр мууг нь ягаад авахгүй байж болохгүй гэж тийм ээ. Эзэн өгсөн эзэн авч байна. Эзэн алдар шултгай гэж зогсож байгаа байхгүй. Тэгээд тэр өвчин зовлонд юу гэж хандаж хэлж яах нэхэр Йов бол итгэлийн хүний хувьд нүдэрээ харах. Өвчин зовлон бурхнаас өгж байгаа зүйл бид нар ягаад түүнийг хүлээж авч болохгүй гэж. Бид нар ягаад төсвөр төвчтэй хандаж болохгүй гэж. Эцэс бурханд алдаршуулахын төлөө байгуул хамаа олго. Миний 80 жилийн найртай сайхан амьдрал байна уугүй юу? 8 хоногийн амьдрал байна уугүй юу? Энэ бол өстой хамаа олго. Бурхны төсөл байл тэгээд болгоё гэж хэлсэн байгаа байхгүй. Энэ нь зүв байсан. Тийм учраас Йов өвчин зовлонд ялагдаагүй юм байна. Тэгээд Давид бол цонголтой байсан. Давид бол үнэхээр Давидын эндээс харах юм бол хөхтөө өрөөл үнэхээр шууд эзний мотор дээр л өөрийгөө тавьж өгөө гэдэг сонголт байсан байхгүй. Өөрийгөө амьд үлдэн гэж Давид бараг бодоочгүй байх. 3 өдрийн тахад идэх бол энэ бол өнгөрсөн доорт яригддаг тийм үү? Аадмын цөмийн бөмбөр хэдэн мянган хүн асуурдаг гэлээ. Бараг 80 мянган хүн өсөн гэдэг. Хамардаг гэлээ. Энэ бол 70 мянган хүн баггүй бүр. Маш хүчтэй. 3 өдрийн тэр цар тахлаар 70 мянган Израилийн хүн амаас үргэлжсэн байна. Харин Бурхны нэгүслэр Давид бол үнэхээр зогсож чадсан тийм үү? Тэгээд Давид бол цонголт өдөртөгч хүн ямар шийдвэр гаргана үнэхээр тэр нь үр дүн нь ард түмэнд нь нөлөөлж идэг байна шүү дээ. Тийм учраас Давид анханасаа эзэн дуулууртай байсан бол эзний уур хэлний шийтгэлийг авахгүй боломж байсан. Гэтэ Давидын сонголт бол энэ зүйлийг үнэхээр авд гарч чадсан юм аа. Харалуйла. 3 дахь нь бүгдээрээ 3 дахь өвчин зовлонгийн гүйсэр шалтгаан нь Бурхны алдрын төлөөх гинэ. За энэ маш гоё жишээ. За сая бол би баг Йовын нэг жишээгээр баг нэг хэлчихлээ. 2 дахь зүйл байна. Йохны сайн мэдээний 9-р бүлэг дээр бүгд хамтдаа гаръя. За энд нэг төрөлхийн сохор хүнийг Есүс харсан байна. Тэгээд ингэж хэлж. За товч гэсэн чи бүр товчхон гардаг байна. Эгүнэ гэдэг шиг. Үргэлжил байгаамаа. За би эндээс сууч. Тэгээд ирэхдээ ингэ яасан бэ гэсэн чинь Шамдан хэлсэн байхгүй. Раби хин нүгэл үлдснээсээ энэ хүн хараагүй бол төрсөн юм бэ? Энэ өөрөө юу? Эцэг их нүг нэ. За Шамжийн тэр нэг асуудал явж байсан шүү дээ. За гим нүгэл бол өвчин зовлон бол гим нүгэлтэй холбоотой гэж бодож явж ирсэн чинь Есүс энийг баталгаажууд асуусан чинь үгүй юм а гэж хэлсэн байна. Үгүй. Харин энэ Бурхны үүсийг харуулахын тулд юм а гэсэн юм байна. Намайг илгээгчийн үүсийг бид өдөр байхад хийх ёстой. Хинч ажиллаж чадахгүй шөнө ирж байна. Би ертөнцид байгаа үед ертөнцийн гэрэл байна гэж хэлсэн байна. За Бурхны алдар буюу Бурхны үүсийг харуулж байна тухай ирж байгаа. За Бурхны алдрын дотроо 2 арга замаар ирж байна. Нэгдүгээрх нь энэ Бурхны үүсээр дамжуул ирж байгаа байхгүй. Хинч ажилдаггүй үеэр Бурхан ажиллаж байдаг тухай. Энэ үйл явдал хязгаар болж байгаа амралтын өдөр болж ирсэн. Амралтын өдөр хинч гайхамшиг хийж эдгэх болно. Шүрэл байхгүй ч гэдэг. Тэр өвчтөн хүнийг эдгэж ходог дунсан үхрийг татаж хол явж байгаа хүн мэдэн мө. Эдгэх гэж оролдох юм бол энэ бол гим нүгэл болж байдаг гэсэн. Тэгээ фарисеучуд үүнд айгүй дургу тийм үү? Есүс та яагаад ангал амралтын өдрөөр Бурхны хуулийг зөрчиж байгаа юм бэ? Амралтын өдрөөр яагаад те эдгээр гайхамшигт хийгээд байгаа юм бэ? Болооч гэж хэлсэн. Тэгээд Есүс хэлж байгаа юм. Миний эцэг ажиллаж байна. Би ч бас ажиллаж байна гэж хэлсэн байхгүй.
эцэг юуны төлөө ажиллаад байгаа вэ? Энэ ертөнцийн дээр өвчтөж зовлон хүмүүс маш олон байгаа учраас эзэн ажиллаж байгаа юм аа. Амен. Бурханд амрах зав ерөөсөө олдохгүй байна гэсэн үг. Бурхан яагаад амардгүй юм бэ гэхээр гим нүгэл дотор баригдсан өөрийн хайрлагдсан хүмүүсүүд нь өвчин зовлонд байхад Бурхан амрах хэрэг байхгүй ажиллаж байгаа байхгүй. Тийм учраас Есүс хэлсэн би ч бас ажиллаж байна гэж хэлж байгаа байхгүй. Тийм учраас Есүсийн хэлсэн энэ үг үнэхээр би бол амралтын өдрийн эзэн. Амралтын өдөр хүний төлөө байдаг болохоос биш хүн амралтын өдрийн төлөө бүтээгдэв юм аа гэдэг. Ямар ч нөхцөл байсан хүмүүсээ өөрийн хүмүүсээ өвчин зовлонгоос эдгэх нь Бурханы хүсэл байна. Тэр нь үлгэр Бурханы алдрыг харуулахын тулд өвчтөс сохор хүнийг эдгээсэн байгаа байхгүй. Халелуя. Есүс Бурхан Есүс хоёр нэг л өдөр амарсан. Тэр хизээвэ. Тэр 5 дахь өдрийн загалмай дээр цовдлогдсон тэр өдрөө бүтэн сайнны өдрийн үүр хүртэл Бурхан амарсан юм аа. Амен. Ягдгүй тэр бүх зүйлийг гүйцэлд төсөн учраас Бурхан одоо л тэр амрах боломжтой болсон байхгүй. Тэр бүх өвчнийг өөрийн хүү дээрээ өөрүүлж бидэнд өгөгдсөн байгаа тэр бүх өвчнийг өөрийн тэр загалмаагаар хүүгээрээ дамжуулж ялсан учраас Бурхан тэр өдөр л амарсан байгаа байхгүй. Хүү амарсан. Тэгээд тэр хүү дахин боссон. Тэгээд тэрний бидэнд өгөгдсөн тэр өвчин зовлон тэр загалмаагаар үйл явдлаас хойш бидэнд одоо ямар ч наалтхаа байсан байхгүй. Бидэнд өгөгддөг одоо өвчин зовлонгийн талаар бид удахгүй ярина. Амен. Халелуя. За энэ дараа Иохан 11 дээр бүлэгдийн 4 дээр бас нэг Бурханы алдрыг харуулсан үйл явдал байгаа. Есүсийн хамгийн хайртай Лазарын гэр бүл байдаг тийм үү? Марта, Мари гэдэг хоёр эмэгтэй дүүтэй Есүс хайрлагдсан нэг гэр бүлийн хүмүүс. Тэгээ Есүс ингэж юм. Энэ өвчин өвгөлт бус харин түүгээр Бурханы хүү алдаршуулгадахын тулд Бурханы алдрын төлөө юмаа гэж хэлсэн. Тэгээ Марта түүний охин дүү болон Лазарыг Есүс хайрладаг байлаа гэдэг. Яг тэр үед нь хайрлаагүй. Ер нь хайрладаг байсан тийм үү? Хамгийн хайртай зүйл. Гэтэ Есүс ягаад тэр Лазарыг өвчтөе яваад ингээд нэг юм ер нь их ядаргагүй явж байгаа үед нь ер нь ягаад нэг гар тавиад залбирч болоогүй болоо Есүс. Лазарын өхөл бол ерөөс өвчнөөр дамжуулж тийм үү? Өвдсөн. Олон оргийн турш өвдсөн. Тэгээ Есүс ядаж 2 хоногийн өмнө ирсэн бол гар тавиад идэх боломжтой байсан байхгүй. Гэтэ Есүс ирээгүй. Тэр өвчнөд нь үлдээсэн байна. Тэгээ Лазар өвчнөдөө шаналаад нойршсон байна. Тэгээ Есүс энийг юу гэж хэлж ирэхээр Бурханы алдрын төлөө байсан юм аа гэж хэлж байна. Тэгвэл одоо үнийг харуулахын тулд тэгээд Лазарыг дахин амьлуулж байгаа. Талаар өгсөн хүнийг амьлуулсан байгаа. Өвчин шаналж байгаа битгий хэл өвдөд үхгээд 4 хонжоо тэр эзний хүнийг Есүс амьлуулсан тухай гарч байна. Бурхан өөрийнхөө алдрыг харуулахын тулд хэн бугаагч хэн болгож болдог тухай ярьж байна. Бид нар амьдралдаа заримдаа нэг тааварлахгүй зүйл байдаг тийм үү? Яагаад заавал эзний хайртай эзэнд үйлчлдэг тийм агуу хүмүүсүүд ямар нэгэн тийм зөвөртэй ар гэрт ямар нэгэн асуудалтай хүмүүс ингэж явж байдаг тухай бид нар боддог байхгүй. Тэг магадгүй тийм нэг хүчрэг том эзний гэр бүл дотор нэг сул дорой нэг хүүхэд явж байдаг байхгүй. Хэдэн жил түүнийхээ төлөө залбирч ирсэн бол гэтээ эзэн авцсан байдаг. Тэгээ бид нар ойлгохдоо дутуу залбирсан болов уу? Эсвэл Бурхан таалагдахгүй байсан болов уу? Маш олон зүйлд дүгнэлт хийх гэдэг. Гэтэ юу болдгоо гэхээр Бурхан өөрийнхөө алдрын төлөө бидний амьдралд хин нэгэн сул төрөнийг илгээдэг байхгүй. Та өнийг хүлээж авч амен гэж хэлэх бэлэн үү? Амен. Энэ бол үнэхээр үнэн. Тэгээд үнэхээр яг Бурханы нэгүсээр яг манай гэр бүлийн ойр дотны хувьд бол яг энэ хэцүү гэмээр энэ зүйлийг бид нар амсаагүй Бурхан талархаж байна. Гэтэ маш олон гэр бүлүүдийг би мэднэ л дээ. Бүр бид сонсдог байсан тийм үү? Хайртай хүмүүсүүд нь, хайртай хүүхдүүд нь эзэн авчдаг.
Тэгээ чуулганы хүмүүс юу гэж хариулахаа мэдэхгүй. Тэгээ бүр юу болоод байгаа яахаа мэдэхгүй. Тэгтэл эзэн надрыг өргөө тусч идэг. Үүний улмаас өвчин зовлон бидний амьдралд бидний хайртай хүмүүстээр байж идэг. Үүний бас нэг дараагийн жишээ нь Луг номын 22-ын 51 дээр. За энийг жижиг нэг юу байгаа байхгүй юу? Есүсийг барихаар тахилч нар цэгүүтэй хамт ирсэн. Тэгээ Есүсийг Петр Есүсийг хамгаалах гээд нэг маалах гээд нэг хүний чихийг огтлцгаар түүх гарч байгаа. Тэгээ Есүс болоо. Над хилээд алт тий. Тэгж хилээд яаж байгаа тэр маалах гээд тэр боолон чихийг буцаагаад яаж нэхэр эзэн идгээд буцаага идгээд наачиж. За энийг бол нэг бурхны алдар гэж хэлэхэд бас хэцүү. Гэхдээ энэ зүйл болдог тийм үү? Гинтийн осол тохиолдолд бид нар яадаг вэ? Тэгээ бид нар учир шалтгааныг харах юм бол эзэн ажиллаж яддаг. Тэгээд өөрийнх нь алдрын төлөө. Тэгээ Малк гэдэг хүний нэр Библиэлд ягаад энэ нэрээрээ гарч байгаа тухай бид нар маш бас харах юм бол энэ юм хожин Есүсийг итгэж дагалдагч басан тухайны тухай байгаа байхгүй юу? Тухайн үед тэр Малк өнө хинч байна ёстой хинч биш дээ. Өөр нэг боол тийм үү? Зэрэг байсан. Хожим боо Иохан номоор дамжуул, Луг номоор дамжуул бай тэр ихтэй тэр үнийг таньсан байгаа байхгүй юу? Эзэн энэ үнд хүрээд чихийн гайхамшигтайгаар идгээсэн тухай Малк тэр сайн мэдрийг хүмүүс ярьсан болов. Эзэн бурхан алдрыг өргөсөн болов. Тэгээ түүний нэр Библиэлд бичигдсэн байна гэж боддоо бүр тэ. Тэгээ энэ алдрын төлөө Малк чихээ тасдуулж ингэ боддоо бүр тэ. Энэ гайхамшиг тийм үү? Хоёр чихтэй хорвоог амьдрал туулж явжснаас өрөөс нь чихгүй ч гэсэн Библиэлд нэр нь бичигдсэн юутай ерөөлтэй вэ? Амен. Халелуя. Тэг би Вангаг татардаг. Вангаг бол өрөөс нь чихгүй юм баггүй юу? Зураач. Голландын Рембрандт гэдэг. Голланд. Вангог гэх юм уу? Голландын зураач. Тэг маань хүн бол өрөөсөө амьдралын тууш маш ядуу амьдэрсэн. Маш өвчин зовлон, үгүүрэл хоосрол, хинч үнэлэгдэхгүй, хинч хайрлагдахгүй. Тэгээ бүтээлээ хийсээр явуулсан. Гэтэ тэр нэг өдөр солиор давтаа, галзуур давтаа өөрхөн чихийг тастаж мастаал тэгээд бүр бүтээлээ туурвал ер нь энэ цаг мөчөөс хойш бүтээл яаж гартыг үзгшин шиг байгаа юм. Тэгээд тэр алдартай том бүтээлүүд гарч байгаа байхгүй бүр. Тэгээд чихнээс нь болж яасан гэхээр Вангаг алдартай болсон шүү дээ бүр. Бүтээлээр нь дамжуулж эзэн алдаршсан. Энэ бол тийм үү? Бидний нэг хүний амьдралыг үнэхээр амьдралд нь ямар ч гинтийн ослын юу тохиолдсон ч байсан тэр нь бурхны алдрын төлөө байвал яах вэ? Бид энэ бурхныг үнэхээр бурхан минь танд баярлалаа тийм үү? Танд алдрыг хүргэе. Үнэхээр алдрыг өгч зохистой нэгнүүд нь бол бурхан бол тэгж өчөөрж байна тийм үү? Тэрийг мэдрэхгүй амьдарч байгаа хүмүүст бол энэ бол зовлон болж харагдана шүү дээ. Бурханд гомдолдог, гутардаг тийм үү? Тийм учраас бурхан бол хинт ямар өвчин зөвшөөрж байна гэдгийг бид нар бол бусдын амьдралыг харахтаа бид нар өөрийнхөө дүгнэх маш их хэцүү. Бид нар хийж зөв зөвлөлтийг хийж чадахгүй. Энэ өөрхий яах тэгэл аргагүй. Өвчин зовлондоо баригдсан гин үгтэй байгаас гэж бид нар бусдыг шүүх арга байхгүй. Бурхан ажиллана гэвэл хэмбүүгээр дамжуулж хэнийг ч болгох боломжтой юм. Амен. Юуны жишээ нь бол Паулын жишээ байна. Паул өөрийнхөө амьдралын үйлчлэл бол эзэнт бүрэн дүрэн зориулсан хүн байна. Тэр 3 удаагийн аялалд ажил үйлчлэл хийгээд тэгээд 2-р Коринтомын 12 дээр бүгд нэг очие. За би энэ тухай энэ дээр өгөөг байгаа. Гинт ярмаа санагдчихлаа бүр. За 2-р Коринтын 12 шүү. Паулийн өвчин юутай холбоотой вэ гэдгийг бүгдээ хамт харъя. Паул бол нэг төс төгөлдөр нь эрүүл хүн байгаагүй гэж харагдаж байгаа байхгүй юу? Нүд муутай тийм үү? Би үнийг бичихтэй амар томоор бичиж чинь эдрэгээл ингээд дандаа фактууд нь явж идэг штэ. За 2-р Коринтын 12 дээр нэг ийм тухай байна. За нэг өргөсөн талаар. За энэ орчуулганд орчлоо өргөс гэж байдаг юм байна.
Тэгээд ингэж байна. 7-оос мөнх агуу гайхамшигт илчлүүдээс болж мах бодод минь өргөс өгөгдөж гинэ. Мах бодод минь өргөс өгөгдөж өөрийгөө хит дөвүүлэхөөс сэргийлж намайг сатаны зарлаг илч дэлссэн ажээ гэсэн байна. Үүнийг надаас ангижруулж өгөөч гэж би энэ талаар эзнээс 3 тав хүсэмжлэн гуйсан тухай ярьж байна. За Паулийн биед нэг өргөс мэт тийм үү түүнийг шаналгадаг нэг зүйл байсан байх байхгүй. Байсгийгээ тэр нь илэрдэг. Маш зөөртэй. Тэгээд Паул маш их төвсөж амьдэрсэн баг тийм үү. За энэ л үйлчлэлийг хийж эзэн өршөөлөөр эдгэчих болов гээл. Гэтэл байдаггүй. Дараагийн илгээлтээр яваад эзэн эдгэчих болов гэсэн чинь бас байдаггүй. Тэг 3 удаагийн том үйлчлэл хийгээд эзний төлөө яваад ирсэн чинь тэгээд эзнээс гуйж байгаа. Эзэн минь та өрснөөс намайг чөлөөлж өгөөч. 3 таа гуйсан чинь эзэн юу гэж хэлж ийн гэсэн чинь 9 дугаар эшлэл дээр миний нэг хүсэл чамд хангалттай гэж хэлсэн байхгүй. Миний нэг хүсэл бүгд энэ үгийг өөртөө хэлэхгүй юу? Миний нэг хүсэл чамд хангалттай гэдэг. Дахиад нэг үг хэлье. Учир нь мөхөсдөл дотор миний хүчт бүрэн төгс болдог. Амен. За энэ үгийг бид нэр одоо энэ үгийн үн цэнийг бид нэр одоо хамтсах хэрэгтэй болж байгаа байхгүй. Энэ үгийг ямар үгийн угнаас энэ үг өгөгдсөн бэ? Бид энэ үгийг үйлчлэл хүч дутаад байх үед энэ үгийг тунхалдаг тийм үү? Эзэн би ядарч байна. Гэхдээ би таны хүч чадлаар би босноо чадна гэдэг. Гэтэл энэ үгийн жинхэнэ үнэн юу вэ гэхээр Паулийн тэр сул дорой тэр өвчтэй байдал дотор нь эзэн ажилласаар байгаа тухай ярьж байгаа. Төдийгөөс өдөрт эзэн ажилласаар ирсэн хоошиж гисэн ажиллах тухай ярьж байгаа байхгүй. Паула би энэ өрсөйг чамдны амьдралд нэгүсэл болж өгсөн юм аа. Үгүй бол чи өөрийгөө хит төвлөх хэн нэг болж бардамнах байгаа учраас чиний амьдралд энэ хүчин зовлонг би зөвшөөрж байна. Магадгүй ямар өвчин мэдэхгүй тийм үү? Тэгтэл маш их зовёртой байгаа. Тэг хүмүүс түүнийг харахтаа энэ ер нь нэг таймт сонин байгаа байдал нэг хэвэн биш тийм үү? Биеийн хилэмжин нөртөл тийм үү? Биеийн донжин нөртөл нэг сонин өвдцэн шиг хахир ятар гэл. Тэг ингэж харагдан мөртлөө Паул маш агуугаа ажлуудыг эзний ажлуудыг хийгээд явж байгаа байхгүй. Үүнийг хийсэн үр дүн шат юу вэ гэхээр өвчин зовлонтойгоо хамт туулсан байгаа байхгүй. Сэтгэлийн зовөр биеийн шаналгадаг. Үгүй бол тэгэл ярил үүнийг эзний нэгүсэл гэдэг ойлгох хүртлээ бол тэгэл Паул бол тэг жоохон сайргаад ирэх юм бол нэг сүн үгүй шиг юм болох гэдэг шүү дээ. Тансан лам ингээл тарин өршингууд л нөгөөтг нь таншаал миний нэгүсэл чамд хангалттай ингээл багшээ гээл тэгээд тансан лам яа сармагчин яадаг гэлээ. Та энэ өвчнийг тариг тархинаас салгаж өгөөч гээл тийм үү. Хүсэмжилж гоогаал. Та багшаата буруу хараад буруу таниад байна шүү. Наа чи шулан байна шүү гээл. Яг иймэрхүү процесс болж байгаа байхгүй. Тэгээд эзэн Паул хоёрын хоорондох харилцаа бол ерөөсөө тэр нэгүсэлд өвчин зовлон мэдрэх үедээ илүү их даруусдаг эзний өмнө эзэн алдрыг өргөдөг. Эзэнд илүү хүлжилдэг. Тэгээд бидний амьдралд ийм зүйл байдаг болов. Байгасаа гэж хүсэж байна ер нь бид нар. Та эзэнд их хүлжилдэг байна уу? Эзэнд алдрыг өргөмөр байна уу? Эзэн таны амьдралд нэг зүйл төхөө өгвөл яах вэ? Тэр зүйлээ надад өгөөч гэвэл яах вэ? Тэг хэцүү тийм үү? Байж дээ. Багшаа та юу асууна вэ гэх. Наад чи сатанаас ирсэн босоо. Үгүй гээл. Тэг бид нэр бодох хэрэгтэй гэсэн үг. Тэг бид нар өөрсдөө амьдралд байгаа, өөрсдөө хайртай хүмүүсийн дээр байгаа ойлгохгүй байгаа тэр өвчин зовлон зөвөрүүдийг дотор байхдаа та эзэнд итгэсэн болвол энэ нь таны хувьд үнэхээр хөшүүрэг байхгүй. Та бүх зүйл эзний төгсдөр бүх амьдралаас бүх зүйлийг эзнээс хангаж өрөөгчөөд эзэнд үйлчлэнэ, эзэнд итгэнэ гэж ивэл уучлаарай. Та хизээч бурхан таны тэр төгс байдал дотор бурхан ажиллах боломжгүй гэж хэлж байгаа байхгүй.
энэ ишлийн дагуу болвол харин хэн мөхс байна? Хэн сул дорой байна? Тэр дотор миний мөхс хүч чадал оршдог юм аа. Дүүрэн оршдог юм аа гэж хэлж байгаа. Халелуя. Бурхан алдрыг өргөе бүгд хамтдаа энэ үйлийнхэн төлөө. Халелуя. Эзэн алдарч болтугай. За, халелуя. Дөрөвт зүйл байна. Дөрөвт нь юу байж болох вэ? За, одоо бидний эгэлж ирийн амьдрал байдаг тийм үү? Хүн юу тарина түүнийг хураанаа. Өвөл нүцэн гарвал даарнаа. Ханаа төрнэ. Хит их ажиллавал өвднөө. Тийм үстэй. Бие хайрахгүй байвал имийг хоошиг хэрэглээд байвал юу болох вэ? Хор болно гэдэг тийм үү? Тэгээ бид нар ингээл залуу байхдаа өвчин зовлон гэж юу тоохгүй явчихсан нөө 40 50 гараад над шиг ингээд нэг өвдөм ингээд яриад яваад ихээр тэгэл угаасаа бодно шүү дээ амир. Тэгээ одоо энэ бидний 50 настай хүмүүс хоорондоо ярьж хат яалтчгүй ингээд яриа тэтгэрлүү бол арай орохгүй байгаа юм. За тэр өвчин энэ тариа бол те бие анхаарах марх бол асуудгүй номер 1-ээр орж ирж байгаа байхгүй. 40 насны дээр бас яаж исэн бэлээ бас байсан. Тэрийг одоо манай цагийн тэгшээ дээр бас ярих баг. 50-аар ороод ихээр те бас бие анхаарах. Найдам битээр хувьтай юм ярил бас энэ чинь номер 1-ээр орж ирэх асуудал шүү дээ. Тэгэд энэ болохоор за энэ дээр гэж байна. Филиппо номын 2:25-ыг хамтдаа гаргая. Филиппо номын 2:25-аас 30-ийн хооронд байна. За энэ дээр Паултай хамт үйлчилж байсан Эпафрод гэдэг нэг эзний үйлчлэгч. Эзний Паултай хамт үйлчилж байсан нэг хүн байгаа. За энэ хүний тухайд Паул Филиппочуудад анхаарал та энэ хүнийг анхаараач. Энэ үйл үнэхээр эзний үйлчлэлд лөө ядартлаа явсан гэж хэлж байгаа байхгүй. Хэрэгцээнд үйлчлдэг Эпафродыг та нараа илгээх нь чухал гэж бодлоо. Тэр та нарыг өгүүлэн өвчтөй бөгн та нар сонсноосоо бол шаналсан гинэ. Эпафрод өвдсөн гэдгийг Филиппоч болгоныхон сонссон. Тэгээд Паулын төлөө бас шаналсан зовсон. Тэгээд залбирсан баг. Тэр үнэхээр өгтлөө өвдсөн юм ба гинэ. Харин бурхан түүнийг өршөөсөн. Тэний өршөөсөн эдгээсэн шалтгаан за үүнээс шалтгаалаад Паулчууд бас Филиппочууд та нар бодлоо бас нэрвэгдчихвээ. Та нар бас өвчин зовлонгийн өөдөр гашууд ороод ингээд яваад өгчихвээ гэсэн удаас Эпафродыг эдгээсэн баг гэж хэлж байна. За энэ бол нэг жишээ. Яагаад энэ дээр юу орж ирэхээр энэ бол зүгээр хит их ачаал ажилласан болмоос Эпафрод өвдсөн байгаа юм. Энд ямар нэг сүнслэг асуудал бол байхгүй тийм үү? Мөн 1-р Тимотийн 5 дээр очие. 1-р Тимотийн 5-ын 22-оос 25. За. Хэн дээр ч яран гараа бүү тавиа. Бусдын нүгэлтч бүү оролц. Өөрийгөө цэвэр байлга. Үүнээс хойш зөвхөн ус битгий уу. Харин хотод чинь банк таараа байдаг тул баг зэрэг дарс хэрэглээ. Зарим хүмүүсийн нүгэл тэднийг шүүхтгэхээс өмнө бүр илэрхий болжээ. Харин заримийнх нь хожим илэрх болно. Үүнтэй адил сайн үлс нь илэрхий юм аа. Сайн бос үлс нь даалдагдаж чадахгүй юм аа. За эхний хэсгийг авах юм бол энэ бол Паул Тимот ямар байсан бэхээр ер нь байнгын хотод нөвдөж явж байдаг тийм үү? Харагдаж байна. Хотод нөвцөн. Гэтэ зөвлөгөө өгч байна. Хэтэрхий бас их усмас гэдэг хаяа энэ бол Тимотед өгсөн зөвлөгөө. Баг зэрэг ус үзмийн зарс тий. Тимотед өгсөн зөвлөгөө. Яриад тахаа. Ээж юм уу гэдэг шиг. Тимотед өгсөн зөвлөгөө. Тэн бол яг хувинд харж илж байгаа байхгүй. Тэгээд энэс Тимот нэг яагаад өвчмөнд ингээ хотод өвцөх шалтгаан бас нэг харуулт нэг өнцөг байгаа байхгүй энэ дэр. Яасан бэ гэж юугаар хэлж байгаа нэхээр яарыг хэн нэг дээр гараа битгий бүр тавиад залбираад байгаа тийм үү. За чи нэг сайн хүн болох гэж зэрхий нэгтэй сүнслэг болох гоо тийм үү. Наашаа гэсэн болгоны зөв Есүсийн нэрээр гэл өвчин эдгэх гэл инкээс өмнө нэг зүйлийг бодоо. Надад ч угаар эзэн зөвшөөрсөн байгаа зүйл байхгүй тийм үү. Тэр нь ханаас орж ирэх хэрэг зарим хүмүүсийн нүгдэх болмоос
өвдсөн байж болно. Тэн шүүхт өдрийг хүртэл энэ зүйл дээр байх ёстой зүйл байж л чи нэг дундуур нь баатар болж орж ирэл тийм үү? Хотоод дээр гэдсэн дээр гар тавьчих яадаг чинь ингээд залбираасаар аваад энэ зүйлийг магадгүй чи өөр төр авцсан байх үү тийм болгоомжтой бай. Энэ чинь тоглоом биш бас. Энэ чинь сүнслэг зүйл явагдаж байгаа. Тэр хүн ямар юуны улмаас өвдсөн байгааг чи ухаж нятлахгүйгээр яаран гар тавиад байгаа бол энэ бол чиний амьдралд туслаг дутагдчихсан гэж хэлж байгаа байхгүй. Тэн зүйлд нүлдэх хэрэгтэй ирж байна. Харин зарим нь хожим мэлэрэх болно гэж. Хожим мэлэрэх гэдэг нь өвчин санал нь бол яг айлтч ингээд бие хотоор нь илэрчээгүй байна. Тийм үү? Гэтэ энэ өвчин бол эзэн бол зөвшөөрсөн юм байна. Нүглийнх нь улмаас. Гэтэ энэ зүйлд орох хэрэгтэй байсныг зарим нь аваачаад цаханаас өмнө тэр нь илэрээд гарч ихээр тэр ч өвдөд энэ ч өвдөд байна. Тийм үү? Гэт янз ингээд ахлагчтай залбираад өгөөч гэдэг янз янз болдог. Энэ зүйл дээр анхааралтай байгаарай гэж хэлсэн байна. Тэгээ бүх зүйлийг ингээд анхаарал хязгаарлал болгоомжлол гар тавихгүй гэдэг гэсэн үг биш. Яков ном дээр бүгд хамт дээр очие. За Яков ном дээр Яков 5 дахь бүлэг дээр байгаа. За энэ дээр эсрэгээр нэг өөр өвлөд байгаа тийм үү? Хэн нэг нь өвдсөн байвал чуулганы ахлагчдыг дуудаа гэдэг. За тэрэн дээр бүгд хамтдаа очие. Та нарын дунд хэн нэг нь өвчтөй байна уу? Тэр нь чуулганы ахлагчдыг дуудаг. Тэд эзний нэрээр түүнийг тосоор тосолж түүний төлөө залбиргээ. Итгэлийн залбир нь өвчтөй нэгнийг эдгэж эзэн тэр хүнийг босгоно. Хэрв тэр нүгэл үлдсэн бол тэдгээр нь уушлагдах болно гэж хэлж. Тийм учраас бие биенийхээ өмнө нүглийн хөлөөн зөвшөөрч бие биенийхээ төлөө залбир. Ингэснээр та нар эдгээгдэх боллоо гэж. Зөв түүний залбиралд өөр нөлөөтэй бөгөөд ихийг гүйцэлдүүлж чаднаа. За энэ дээр бүгд хамтдаа нэг зүйлийг ажиглаж харъя. Чуулганы хүмүүс өвчтөй хүмүүс байна. Тэгэд ахлагчид дуудсан байна. Тэнд тэр нэг хоёр янзын өвчтний ихүүсээр харагдаж байгаа байхгүй. Хоёр тань амьдаас харагдаж байгаа. Хэрв тэр хүн нүгд үйлдсэн бол гинэ. Нүгд үйлдснийхээ улмаас эзнээс ямар нэгэн тийм салгажуултын өвчтөг зөвшөөрсөн байх. Хүнс гарч ирж байгаа байхгүй. Нөгөөх нь юу харж ирэхээр хэн нэгэн өвчтөй байна уу? Хэрв нүгэл үйлдсээс болж өвдөх, нүгэл үйлдээгүй ч гэсэн өвчсөн бас нэг вариант байгаа байхгүй юу? Гэтэл хоёр дээр нь илүү тусгаж өгсөн учраас нөгөөх нь ингээд харагдаж байна гэсэн үг. Тэр ямар залбирлыг бол шууд ахлагч нар ирээд залбирж байгаа нэхэр тосгоо өвдөх, халуурах, янз янз тийм үү? Нэг дэд бүтцийн нэг биш нэг дод бүтцийн юм байна шүү дээ. Шийдэж болмоор тий. Өчтөр явж байгаа нэг тайм капчик орсон чиг эвгүй мэдчих шиг боллоо гэх. Окей, тэгвэл дээрээ жишээ залбирал тийм үү? Эзэн эдгэн гэж шүү дээ. Ахлагчтай. За одоо капчик нэр цацаа та. Эхнэр авсан нэг аяг. За. Тэгээд нөгөөх нь яаж нэхэр итгэлийн залбир нь өвчтөй нэгнийг эдгэн гинэ. Окей. Тэгээд хэрэг тэр хүн нүгэл үлдсэн бол тэдгээр нь уушлагдах болно гинэ. За. Нүгэл үлдснийхаа улмаас өвдөөд тэрний төлөө праш өршөөлөг ирж байгаа болвол энэ дээр нэг асуудал байгаа нь хийх үйл байгаа нь бие биенийхээ өмнө нүглийн хөлөөн зөвшөөрөх гэдэг зүйл яригдж байна. Юу гэж мэдэхгүй ахлагч нь зүгээр ингээл гар тавиад Тимотч шиг тийм үү? Есүсээр эдэг гэхээс өмнө ихтэй бодох хэрэгтэй шүү дээ. Чи яг яасан? Асуухаас нь бараг тэр хүн өөрөө хэлж. Хичвэл илүү эдгэрэлтэнд нөлөөтэй байхгүй юу? Эзний хүсэл байгаа гэдэг. Тэгээ ингийн болвол түрүүний ахлагчдын тэр гар тавиулаад амжууд эзэн эдгэнэ тухай ярьж байна. Мөн итгэмжтэй хүмүүс бие биенийхээ өмнө хөлөөн зөвшөөрөх. Олонний өмнө зарлаад байна гэсэн үг биш шүү дээ. Эсийн бүлгийнхаа итгэмжтэй нэг ахлагч юм уу аль нэг ахлагчдыг үнэхээр очир байдлаа яриад би яг яагаад мэдэхгүй байна. Тэгээ би ингэж бодож юм. Амьдралаа хуваалцсан гэсэн үг шүү дээ. Тэгээд тэндээс чинь сүнслэг байдал дээр ахлагч нь ингээд нэг зүйлийг хаалж хараад
За. Энэ шинтэй би залбирч өгөх юм те. Ингээд энэ зүйл процесс явагдах ярьж байна. Тэр энэ заавал өвдсөн өнөө улаах биш. Өвдөхөөс өмнө эзний өмнө улаах хэрэгтэй байхгүй ба. Эзэн минь ээ, өвчин зовлонг надад буулахаас өмнө би таны өмнө улааж байна. Намайг эдгэж өгөөч, намайг чөлөөлж өгөөч. Өвдсөн өнөө ингээд залбирч байвал дээр үү? Эсвэл өвдөхөөс өмнө эзний өршөөлийг иржсэн дээр үү? Тэгээ бид нэр эзний өмнө улаах хэрэгтэй тийм үү? Ийм зүйл байна. Ингэснээр та нар эдгэгт болоо. Зөв түүний залбирал нь үр нөлөөтэй бөгөөд ихийг гүйцэлдүүлж чадна. Та зөв түн байж боломжтой шүү. Та нүгэл үлдсэн байж болно. Та ямар нэгэн зүйлийг өвдсөн байж болно. Асуудалтай байж болно. Гэтэ Бурхны өмнө та өөрөө эхлээд очно гэдэг бол зөв түүний үйлдэл байхгүй. Амен. Та Бурхантай эхлээд уулз. Өөрийгөө үнэн байдлаа хэл. Тэ Бурхан үнийг сонсно гэж байна шүү дээ. Зөв түүний залбирлыг эзэн сонсно гэж. Тэгэхээр зөв үйлдэл хийсэн үнийг шилэггүй байхгүй. Зөв түн. Таавал зөв түн байхгүй. Гэхдээ тухайн үед та яасан байгаа? Зөвхт бус зүйл хийсэн биз дээ. Гэтэ үнийг хариуцлан ойлгоод эзний өмнө улаагаад ирэхэд Бурхан таныг зөвтгөж байгаа байхгүй. Мөн зөв түүний бас хөндлөнгийн зөв түүний залбирал бас таны эдгэрэлтэнд нөлөөлдөг байна. Ах トゥ усын хувьд. Амен. Дараагийн нэг ийм зүйлүүд байна. Ингээд бүгд хамтдаа ингээд дүгнж харах юм бол нэгтгэд өөр нь харах юм бол шийдвэр болгон за өвчин болон заавал гин нүгэлтэй холбогддог зүйл биш байна. Энэ бол Бурханаас өгдөг бас ерөөл байна. Тийм үү? Бурхан өвчин зовлон өгөхгүй бол өөр юу өгөх юм бэ? Бид нартай ярих хүсэж штэ. Тэгээ өвчин зовлонд Бурхан надад яриалаа гэдэг ойлгосон бол ерөөлтэй. Ойлгохгүй бол за тэгээд эзэн нөө тэгээд нэгдүгээр Коринтын чуулганы хүмүүс үү те эзэн өөртөө авчдаг тухай бас ярьж байна. Мөн бас нэг төвлөлт нь үгээр энэ илүү их эзэнт найтрыг хүргэдэг байна. Өвчин зовлон гэдэг бол илүү их бидэнд эзэнт найтрыг сургадаг зүйл байна. Амен. Эзэнт хамгийн түрүү найдраасаа гэж хүсэж байгаа. Эзний хүмүүсэд бол. Эзний хүсэл юу вэ? Эзэнт найдах тухай ярьж байна. Эзний хүсэл бол зөвхөн гав тавилтаар биш, зөвхөн залбирлаар биш. Хамгийн сайныг бас бидний төлөө бэлдсэн байгаа хүмүүс байж идэг. Итгэлээр эзний өмнө очино. Тэгээ итгэлээрээ явна. Итгэлээрээ эмээ уuna. Тэгээ итгэлээр эзэн талдрыг өргөнө. Амен. Халелуя. Бидний ууж байгаа эм тариа уузуулж байгаа эмш бүхий сайн хүмүүсийн төлөө Бурхан талархах хэрэгтэй байдаг. Гуравдугаар нь бид нар ямар дүгнэлт хийх вэ? Бадал гэх юм бол хит их битгий ачаалтай бай. Жага тий амраа. Бурхны хүмүүс сэтгэлдээ амар тайван байхгүй болвол яах вэ? Бид нар өвчин зовлон тусахтаа амархан болно шүү дээ. Дархлаад онно. Бидний сэтгэлийн өвчин зовлонгийн бас нэг шатгаан юу гэдэг вэ? Сэтгэлдээ нэг амар тайван бус байгаад идэг. Энэ юутай холбоотой вэ гэхээр бидэнд эзэн найдах тал дээр маш их бас асуудалтай байж идэг тийм үү? Өөрийнхөө ямар нэгэн тийм боломжтой, мөнгөндөө хүмүүс найдах. Тэр нь биелээ олоогүй тохиолдолд сэтгэлээр унна, гутрна. Гэн сэтгэлийн зовлонгоос дамжуулж бие мах буюу өвчнгүүд бас илэрч гарч иж идэг. Тийм учраас ер нь сэтгэлийн амар тайвныг юуны дээр хайх хэрэгтэй. Тэгээ эндээсээ бид нар бидний хончин бол Есүс шүү дээ. Бид нар уншсан сэтгэлийн хончин бол харилцагч руугаа бид нар бүхэн анхаарлаа тавина. Юуны төлөө бид санаа зовно? Юуны төлөө бид айн вэ? Тэгээ бидэнд эзэн байна, хончин байна. Бүх ачаагаа тунд өрөөлөх. Асан хаан шиг байж болохгүй тийм үү? Хуучин гэрээний үед Асан бол эзэн найдахаас илүү эмчит найдсан тухай гарч идэг байхгүй түүхэн. Тэгээд тэр эмчит найдсанасаа болооч хөлтөө өвчтөе болоод тэгээд тэр чигтээ тэгээд хөлөө тариулаад магадгүй тугаад сахар өвчин байсан юм шиг байна. Тэ. Тэгээд эзэн бол хараадсан байхгүй. Над руу ирэх нүгэд хараад байсан байгаа. Гэтэл эзэнт биш эмчит найдсан гэдэг байж байгаа. Тийм биш байгаасаа. Эзэн найдвал
идэх арга замууд бол янз бүрээр олдноо. Амен. Тэ. Тэр бол зөвхөн Тэнгэрээс нэг дуу хоолой орж ирээд Тэнгэрээс гарч ирээд нэг тийм эдгэх тухай бас яриаг байгаа. Орчин үед бол маш их эзний ажлууд явагдаж байгаа. Халелуя. Тэгээд эцэст бид нар ямар юу хэрэгжүүлэх вэ? Өвчин зовлонд баригдаж байх үед гунхарч гаслахын оронд бүх учир шалтгааныг бид нар эзний үгээр түүн шунгаагаад Бурханд алдрыг өгсдөө зүйлд алдрыг өргөөд боодох ёстой зүйл тунгааж шүүмжил авах ёстой зүйлд нь бол ухаанг ойлгоод нүглэн улаагаад хүлэмжшөрөөд өнөхөр зарим хүнд нь өвчтөд зовлонтой бол тэр хүн үнэхээр сайн мэдээ сонсохоос гарцаагүй байлт байна гэдэг үг байгаа. Тэр хүний төлөө бид нар өвчнөдөөс хэдэн удаа хандив үргэж иж болно шүү дээ. Гэтэ гол их хүсвэр нь та тэр хүнд сайн мэдээ ярих байхгүй. Сайн мэдээнд хүч чадал байдаг нь өвчнийг эдгэх хүч чадал байдаг юм. Амен. Тэд сайн мэдээгээр дамжиж ирэх тэр бүхэл тэр боолчлын ирчлөө эзний тэр алдар ирэх болно. Халелуя. Бүгд эзэн алдрыг өргөё. Амен. Халелуя. За баярлалаа.